За тэгэхээр одоо манай хоёрыг одоо ярина. Би ярьдаг байгаа. Одоо өөрөө надад гоё юм үзүүлнэ гэсэн. За энэ ийм зал байдаг хөх. За юу лээ? Тэгэл миний зүг ярьснаас санаа тий. Тэгээ чи хүний хацалтанд орчих яг ирж явах зогсооч шиг байхгүй. Тэгээл ирж сулрах гэж байгаа байхгүй. Нэг нэвтрүүлэг гэсэн штеп. Тийм ээ. Аа, нүсак. Ой, зэрэл та үзэгчд маань нүдэд штеп. Одоохон угаасаа төвчээр ялдсан шүү манайхаа. Хичээж хамгийн чухал юм чинь төвчээр юм билээ штеп. За, ингээд юу яаж байгаа? Миний юу болоод байгаа юм гисэн бэ? Маш их наач үтцсэн. Аа, товчтгүй хүмүүс гисэн юм эс юм. Чи нью сакийг мэдхүү? Үгүй. Энэ болохоор ингэдэг зал байхгүй юм. Одоо манай Монголын за одоо урлагийн урлагийн тэр дундаа рэп аа энийг үтчихсэн. За тийм ээ. Рэп хийдэг залуучуудыг одоо тий за товч түүх мөхөнд танилцуулаад яа тийм гуйта ингээд яагаад алга болчиход гэдэг юм уу тийм нэг тиймэрхүү ажиг сураг тавьдаг. Эсвэл би тэгээ дизелдэг шүү дээ. Одоо нэг төрч хаяа хаяа та манай монголч баг дизелдэг л дээ. Тиймэрхүү зүйлүүдийг ингээд одоо ингээд өөрийнхөө ингээд тахин дээр ургуулад ингээд ярьж өгдөг гэх юм уу? Тийм. Тийм сувг байхгүй юу? Тэгээ энэ ял амар би энэ Япосити хоёрыг бол би ёстой сонсч ирсэн байна. Болт навширсан навширсан. Бүр энэ бүр айл дээр үед бүр тийм баг хөвтэй байсан юм билээ шүү дээ. Продакшн 12 үү? Тий. Продакшн энэ Апосити дүнгэж бүр офсет байгаагүй дүнгэж дүнгэж эхэлчихсэн. Шоо багтна. Тий, шоогоос ч өмнө заяа баг. Тэгэхэд нөгөө би продакшн руу ордог ордсон байхад нь юу 12 байсан юм билээ шүү дээ. Нэрээ 12. Эм амар. Тэгээ энэ залуу болохоор тийм юм хийдэг байхгүй юу? Тэгээд энэ сувгууны ерөөдөө бол бас амар хөөрхөн хандлттай, хөөрхөн жоох гайгүй. Тийм үү? Молодецсан гэдтэй. Тэгээ би бас энэ залууг амар үздэг. Залуугийн харил та хана. Нэг тийм залуу. Одоо энэ дэр байгаа зү. Одоо тэгээд энэ сая бас 22 цаг өнгө гарсан сүүлийн үеийн хамгийн том шуугаан гэсэн байгаа байхгүй юу? Аа одоо л энэ дэр яг шиг. Би тэгтийн наадах чинь үздэг шүү дээ. Нэг шиг гац үзэв. Энэ 22 цагийн хүн. Чи анхлаа өндөр шинжтэй байх ёстой. Хийх ёстой. Энэ хоёр тавтай юм. За энэ хоёр жишээтэй зогсоох шүү 11 минут. Тэгэхээр нэг. Эе юу яцхан залуусаа би YouTube-ыг нь апоцик тандлаг тун удахгүй иргэн ирэх гэж байна. Таны бодож байгаагаас илүү томор. Бид хамгийн сүүлд апоцикийн тоглолтыг I Love Club-д л үзэж байсан. Харин энэ удаад дүн цэнгэл хүрээлэнд үзэх гэж боддоо. YouTube-д дээр хамгийн их захиалга энэ зүйл байх гэж байна. Та YouTube суугаалан миний пэйждээ ойроогоорой. Би ч ордгоо төгтөл гэж байна. Энэ нэг жоо төлөм гэж юм байна. Би энэ хоёрын инэрлэн дуртай. Би зүрх чанартай. Би хандсан биш би яа. Мэдгүй инэрлэн надад гой санагдсан. Ганц ганцлах хэрэгэлцээ гэхдээ надад. Тэгэхээр тоглолтын зарим нарийн ширийн юмыг ярихаас өмнө оппозит хамтлагийн үүх түүх болоод инэрэл ганц тулгын нарийн талаар жаахан ярилцъя. Модны хоёроос гаралтай залуучууд нь хоёулаа 1988 он төрсэн. Тэд анх 2004 он буюу 8 дугаар ангид нийлж хамтлаг байгуулж байсан. 8 дугаар ангид ч тий юу. За юу юм шүү. Хоёул хамтлаг байгуулах уу? Тэгээ л та өгшөн гой санаа. Тэгээд хамтлага юу гэж нэрлэх вэ анда? Өнөөдөр хэдэн лээ? 1 сарын 4 шүү анда. Оо за тэгвэл окей. 14 гэдэг л чи. Утян биш. Эдгээр залуучууд энэ нэрэндээ маш дуртай байсан. Учир нь юу вэ гэвэл ган тулаг нэгэн том дуртай, эгэрл дөрөв том дуртай байв. Үүний дараа нийлбэр, мөн дараа нь хараа хэмэх нэштэй болсон. Үүний дараа энэ л фүртил үүсдэг хийсэн маамо нааш шиг аян дээр ганцаархнаа дуугаа хийж үжээ. Яагаад гэвэл тэд хамтлаг болоод ганц шуран бүтээл гаргаагүй байж аль хэдийнэ хоорондоо бивтэй болсон байна. Юу л анханасаа үзэл бодлыг маш том зүрхтэй байсан мó. 2006 онд ган тулаг рэпер Куизагийн зохион байгуулсан тэмцээнд орж төрүүлсэн байдаг. Рэпер Куиза болон дуучин Болтнор аль аль нь оппозит хамтлагийг өөрсдийн лейблд авахыг хүсэж байлаа. Тухайн үед дуучин Болдын B Production
Монголд байхгүй маш том бөгөөд хамгийн сүүлийн үеийн том төхөөрөмжтэй тансаг зэрэглэлийн институт байсан. Тийм ч учраас тэд дуучин болдгийг би production-ыг сонгож байжээ. Гэрээний заалт нь нөгөө л 90. Тийм ээ, саяхан бөөн хэрүүл болдог 90-ийн хайрцаг. Та өөрийн дуугаа 1 саяар дууллаа гэж үдээ. Танд ердөө 100 мянган төгрөг л оногдно. Бусад бүх мөнгийг лейбл авна. Энэ танд хэр шударга санагдж байна? Муухай бай. Бусидийн залуус би production-д шоо хэмэх нэртэй болсон. Эдгээр залуучууд нь би production-д ердөө ганц жил болсон. Бүтэн 1 жилийн хугацаанд ердөө амжилт үзсэн. Улмаар мань хоёр хүний урам хугарч би production-аас гарсан. Яагаад гарсан бэ гэж юу? Opposite тэнд байх хугацаанд амьдрал бол савнгийн дүр чи дүүрийн гол дүр хэмээх дуу хийсэн байсныг нь дуучин болд дуу болгож гаргаад үүгэрч зогсоогүй үүгээр нь бүхэл бүтэн цомгоо нэрлээд гаргачихсан юм байна л да. Тэгээд юм авш вэ? Үүний дараа Opposite хамтлаг болон B Production дуучин болднор насан туршийн бифтэй болсон. Унтаач цараа ирч чадахгүй энэ хоны хөрөнгө камерын өмнө тасн хэмээх тони бачкас гяц хүмүүс бүрэн түлхэн мэдэн What? Энээр үгүй л байна. За тэгээд үүнээс хойш гайхалтай уран бүтээлүүдийг ээлж дараалан гаргасан. Тэд хамтдаа энэ хугацаанд 40-50 дуу хийсэн бөгөөд BB-нээсээ залхсан шинж чанартай болж эхэлсэн. Энэ бүхний үр дүнд Opposite хамтлагийн гишүүд ахин нэг удаа бифич гэлсэн. Өг маргаан нь инэрлийн талаас ээж нь өөд уссан болохоор маш их хүнд усч байсан. Жоох мөхт ямар хүнхэн хэлсэн бэ? Бичсэн. Аа? Бичсэн. Чаа тэгсэн хүнд. Инэрч юм. Ата амьсан юм. Бичсэн. Хэрэгтэй. Дисиг бол ган тулга ихлүүлсэн. Харин үүний хариуд энэрл Baby Freestyle гэдэл. Нэг хэсэгтэй л тухайн үеийн гол дүр болсон. Ганцаараа сайн дий. Чиний бүр ихсэн шүү. Яагаад бичвэ? Найз бонд их мод сайн юм аа тийм. Ойлгой сайн дий. Муу бүр юм хийсэн. Чи гол цааш минь дуудаж бичээ. Харин мөстий сорон нэг цаг баг гэтээсээ ч байх юм бид гэдэг зорилготой. Чи бүгөө дуун бат Opposite хамтлагийн гишүүн нэрл ган тулхтай дис хийлцээ зогсоогүй үүний хажуугаар рэпер биг чийтэй бивчилжсэн. Ерөнхийдөө яг энэ цаг үе бол бифийн оргил үе байсан. Үнэхээр гайхалтай дис байсан шүү. Нэрл биг чий нарын дисүүд. Я тот и мот топ и похрен кас массингеж то траки дах ми чо то гоп чо ки тус со хит худа да хот ёс шатран эм жу тот бот ти стих ти сити ми за чо гоч чо чо тунде бот ти цусын отох ко ти кингри бара ти тин би сус тот но син хавят ко бот ти хит ти тос со уч чи кес би шу онд го тот хот ти тот ари онд го онд го тот хоори бот то хуат си сари ко гадах ти ду ко он чисын до би шиде окс цусын бу го тот ха онд го тот бот ти тот ари онд үтгэж толгоо үеийн дэжигт төбөд басан утаныд хүчтэй хөвсөн төгс хандлагын хайлын тэтгэл эхлээ чиний бүхсэндээ хамууч чи төрж байла ихдээ захсын гөрөөр хамуутай чи төрж бигэ чи тэнд хөвсөн байла олон чи юу хийж үтээ
Одоо энэ яг ингээд баримтаа одоо дараа одоо юу хийх вэ одоо бүх одоо хэрэгсэн хэрэгсэн одоо ингээд бодлоо хийх хэрэгтэй юм яг үнэн бодоо үнэн бодоо хийж байгаа шүү дээ бодлоо хийх шүү дээ үнэн бол энэ одоо амар их суулгаа хийгээд бүр амар хөдөлмөш ингээд хийх гэдэг юм аахгүй тийм яг үнэн Тэ миний нэг өдөр мэдгүй аахгүй тийм би ч мэдгүй бараг чихэн хийсэн юм уу. Тэр самар нууны шиг юу таагаад мэдлэгтэй урдны репрезент болоод мэдлэгтэй бас амар сулхай хийгээд тийм баримттай юм. За тэгээд энэ бүх драмын эцэст, энэ бүх Дисний эцэст хэсэг хугацааны дараа Энэрл болон Ган толгон нар иргэн нэгдэж хамгийн сайхан нь болоод шүн дүндээ яриаг хүнд төслүүд төр амжилттай хамтран ажиллацгаасан. Мөн товолтооч хийсэн. Иргэн нэгдээд бүх зүйл нь амжилттай сайхан байсан. Бид түн удахгүй оппозит хамтлагийн бүх цаг үеийн хамгийн том тоглолтыг үзэх болно. Сүүлийн удаач байж магадгүй юм. Люмино хамтлагийн MC Beats өөрийн сошиал хаягн дээр хоёр дүү манд хоорондоо эвлэлцээд ажиллаа хийх хэрэгтэй. Би гэдэг хүн ихнэр аваад 2008 онд модны хоёр гэдэг газар байж төрөслөд амьдардаг байв. Манай доод талын айлх ган тулгих байсан. Тэр үеэс дотн болж орж ордог болов. Оппозит бол Люминогийн татарын дараах шүлгэлдэг хамтлаг. Одооний шүлгэлдэг хүн бол Young Moji. Оппозит хамтлаг миний Platinum Beat цомогт орсон байдаг. Хэрвээ тоглолт хийх гэж байгаа бол ахнаар нь 25 жилийн холдуулъя да. Амжилт. Оппозит бол Монголын хипхопод гэрэл болж гарч ирсэн нэг хэсэг юм шүү. Хүмүүс Люмино хамтлагийн MC Beat болсон байгаа аргачгүй үсттэй. Оппозит хамтлагийн гишүүдүүд хамгийн анх хипхопыг хэвшүүлсэн дуу нь Люмино хамтлагийн бүтлгүй хайр хэмээх дуу байдаг. Оо юм байна. Шинэ Оппозит хамтлагын өөрсний интернетийн 8 юм уу 9 сард тоглолтын тоо гарах төлөвтэй байна. Киснээс сонирхолтой оппозит хамтлаг нь тоглолтоор зарсан байна. За ийм тохиолдолд бол Монголд байсаар ирсэн. Үүнийг танд хамгийн энгийнээр тайлбарлаад өгье. Та дуучин байгаад тоглолтоо хийх гэж байя гэж бодъё. Гэтэл нэг компани танд бид тоглолтын чинь 500 саяар худалдаж авъя. Нэг ёсондоо бид танд 500 сая төгрөг өгнө. Харин бид тоглолтыг зохион байгуулах болоод бусад бүх орж ирсэн ашиг орлогоо ийм л энгийн. Энэ удаагийн бичлэгтээ маань хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Ингээд бид бүгд өөрсдөө намрах ба маш том тоглолт гэж хэлсэн. Бүх тайз майз бүх юм аа. Фэнүүд нь болоод хипхоп сонирхогчд маш их баяртай байна гэж бодож байна. Оппозит хамтлагийн ган тулах инэрл тэд найзаагээд хоорондоо хийсэн зүйл байхгүй. Тэднийг дуу холбогддог. Юуны ч төлөө юм бүү мэд. Дуу тэдэнд өгөөл хэлэмгүй мэдрэмжийг өгдөг. Бичлэгээ дуустал нь үтсэн та бүхэндээ маш их баярлалаа. Subscribe дахаа битгий маш таарай. Sack out. Баяр төгсгчтэй. Энэ нэр хэн тийм гэсэн. Найз нөхдийн хувьд болохоор тийм үзэл бодол нэгтэй заяа. Нэг биш л өөр үзэл бодол тийм яаж үүсдэг заяа. Уран бүтээл дээр амар гой нэгддэг. Найзын хувьд бол тийм найзууд биш гэсэн. Тэгээ тоглолтоо хийвэл зөв гоё тийм дээ. Бараг тэгээд тоглолтоо зарчвал бараг амар юм биш үгүй. Үгүй яагаад 500 саяас их юм бол мөнгө олч магадгүй бас олохгүй ч гэж магадгүй. Угаасаа олон байх. Өөрсдөд нь яг амар гэдэг утгаар нь тэд нэр тайз майз ингээл тайз майз баах юм бэлдээд блэд мэлэд гэдэг мангар хажил байгаа шүү дээ. Тэгшний шууд мөнгөө ихлээд авчаал мөнгөө авчаал хүн ирсэн ирээгүй яах нь хамаагүй өөртөө хуйлаа гарч дуумгаад бол тоглоод дуусгаал тэгэл тэрч амар сэтгэлгүй хандах байхгүй юу? Үгүй. Өөртөөх нь тоглолт мэдээж өөртөөх нь фэнүүдэр жаам чи мэдээж годуу муу гоё яана гол нь нүнэ захын ажлууд байхгүй юу? Тийм мэдээжсэн одоо ингээд таслах хамгаалагч одоо юу гэдэг юм? Юм болгоны ингээд яг ингээд тэр хоёр хойлоо гардахгүй нугас тодорхой шүү дээ. Ингээд бахан хүмүүстэй өгч шүү дээ.
Тэгээ тэр болгоны хийн гэж аян бас аян гоё ахгүй. Тэгээ дээрэс нь хамгийн сүүлчийн тоглолт л багтаа угаасаа тэгэж юм өөртөө бол сонголт шүү дээ. Тэгээ нөр бүтээл ашиг орлого бодоод өөртөө сонголсон л ашигтай л та мэдээч тийм үстэ. Тэгээ одоо бүгдрэг юм авчихсан юм. Болтыг сонсоод явахны их л хүм муутай юм шиг. Болт ихтэй жоохон. Юу гэсэн чинь? Юу? Сонирхол нь өөр юм гэдэг ч бодлоо. Тийм мэдхгүй би мэдхгүй байна хүмүүс л. Гомо гэж юу? Тийм. Хоёр хүнсэндээ явуулдаг шиг хүмүүс сүндүүлчихдэг шүү дээ. Тийм тийм. Тийм. Хэрвээ үнэхээр тоглолт болох юм бол энэ амар юм болно аа. Хүсдэх байха тийм. Миний хувьд бол хамгийн гоё тоглолт байх хаа гэж. Би production-ы аялын тоглолт хийж байх үед нэг шок сонсож байлаа. Тэр үеэс одоо бүртэл хэвэл заагаас юм байна. Угаасаа тэгэл шоу амьдралын тоглоом хөглөө. Шинэ амьдрал одоо тэр мөр брэнд гоё. Тэр үед би инэрлэг хараал юм гоё ах бай гэж хэлсэн. Инэрлэг юм. Инэрлэг юм харчихсан. Хамарсах надах юм өгдөө болгоо. Оо. Өгөөч явах гэж байгаа. Чөөрд яваа гэж. За ер нь бол 8 сард гадаад явах гэсэн ойлголоо цаав. Гэхдээ саяны дэ нөгөө Luminogy-ийн нөгөө нэг хэм мэдхин гэдэг лээ. Ахлагч нь. MC MC тэгээ юм хөрхин тий. Тэр ихтэй юм гоё юм тий. Хүний хүний нэг ингээл нэг сэтгэл хөдлөл гоё юм аа тий. Хүний сэтгэл хөдлөл нэрэ гоё юм аа. 25 жилийн тоглолтыг хойшлуулсан готой. А эдгээр бас 25 жилийн тоглолтыг 8-9 сард хийчихсэн гэдэг ч болиулсан готой. Хасад хийчих жоо л хийчих жоо. Гэхдээ яг нь бас апосидгийг болчвол давхцууд мэдээ апосидийг л үзэн шүү дээ. Тэгэн шүү дээ. Тэгээл жоохон ашиг орсон жоохон бас. Тэгээ болчихсон байхгүй юу бас. Гэтэ бас аймаг гой хүндэтгэл байгаа байхгүй. Тэгээл өмнө нь ч угаасаа юун шоо могоос өмнө гарч ирсэн шүү дээ 25 жил гэдэг чинь тийм. Аймаг. Давхцууд тэгээл угаасаа л тийм яаруул шүү дээ. Гэтэ бас сонирхолтой юм тий. Гэтэ гантлаа бас жоохон муухан ноцсон ээж мэж нь бас марцсан багт нэг тийс мэс хийцэн сонирхолтой. За чи тэр энэ миний мэдээгөө ч шүчүр. Тэгсэн чигсэн. Юу юу хэвгүй зүгээр. Чи опосити инэрлэхэн дуртай яа? Гантлахын дуртай юм. Би тэр үйлс инэрлэж. Чи гантлах гэсэн. Инэрлэсэн шүү дээ. Чи гаав гантлах гантлах юу инэрлэх гэсэн. Үр солиорч явж байна. Ягаад гантлах дуртай? Яад би хөрхөн болохоор нь. Надад болохоор гантлах амар тийм бэби зүд царайтай. Тийм өндөр хаа. Гэтэ нага гантлах ягаад ч юм. Гадаад сандардаг болсон бол тэгээ. Гантлах над яа ч ингэ санаа заяа. За нэгдүгээр царайлаг заяа. Хоёрдугаар болохоор юу? Бас гоё үлдэг. 3 дахь талаараа нэг юм олон таван үггүй нэг юм нэг их хүн шиг санагддаг шүү дээ. Энд тэрээс хорсоо шилчгнаад байдггүй. Тэгээл одоо хишиг далан балаа үргэдэг баг. Тэгээл нэг олон юм ер нь их өнөөлөө юм. Энийг олон юм ярьдггүй. Ер нь тийм юм гоё гүндүүгөө юм мушек юм шиг санагдсан. Тийм шиг санагддаг надаа. Аа тийм би бас сонсчихсэн нөгөө инэрлэг амар их явлддаг квантантай амар юм зүрхэлдэг гэсэн. Инэрлэл угаасаа жоох надаа тийм хөнгөн мишээ яг уран бүтээлийн хувьд бол гоё ч гэсэн хүний хувьд нэг жоо хөнгө хийсэрл юм шиг байна л да. Тийм. Гэтэл надад энэрэл таалагддаг шүү дээ. Яагаад юм бэ? Ялхаас илүү л. Аа. Аа тэгээд тэр нөгөө гантлахын нөгөө нэг тэр шин дундын яримарга кинонууд нэсэн хөрх энэ. Тэгээд ингээд уран бүтээл хандж байгаа хандлага модлог надад бас таалагддаг. Гантлахын гантлах юм. Одоо ингээд юу яагаад нөгөө кино сая ямар кино вэ? Нөгөө нэг кино чинь хамгийн сайн юм. Тий, тэр мэри хийхэд бас гоё. Сайн ч шийдэн чил юм. Нэг нээ дээр мэдлээ. Чи надад хэрэгтэй байгаад камер. Дээр үед тэгтээ яг юм сэтгэл гаргаж юмдаа ханддаг юм шиг санагдсан. Юу хөндлөнгийн үнийнүүдэр. Тэгэл надад гантлах таалагдсан шалтгаанууд нэг нь байна. Надад болохоор заяо. Инэрл болохоор шалэг гэдэг нь мэдэн тэгэл амар олон олон охин охинтэй ингээл явсан юм бол мэддэг. Тэгтээ л надад сайн бодлоо шүү дээ. Охтууд ихтэй юм тэнэг шүү дээ. Муу залуучуудтай амар Тэгтээ манай тэгтээ бидгээ. Тэгтээ за одоо бичлэгээр яа. Энэ бичлэг хийдэг залуу одоо. Энэ залуу бас амар мундаг аваад. Мундаг энэ тийм ингээл амар судалгаа. Тэгээ энэ бүхний хийхэд ч амар хасар их судалгаа хэрэгтэй байхгүй юу? Бас асар их одоо ийм бичлэг хийхийн тулд одоо тийм хөдөлмөр шингээж хийж байгаа байхгүй юу? Тийм. Тийм болохоор ийм олон багч шүү дээ. Гэж бодъё. Тэгээд дээрэс нь энэ залуу болохоор бас яг нөгөө нэг цаг үе амар олддог. Одоо ингээл нэг ингээл нэг юм болгоо шууд ингээл тасралтгүй чинийг эрэлхийч шууд ингээл нөгөө нэг цаг мөнгө алдахгүй шууд хийдэг юм гоё зөө юм. Одоо ингээл би одоо ингээл ингээл дуу гашлы хийгээл юм чи цаггүй байна ажилтай юм чи. Тэгээд ингээл хойлоо гэм юм. Ойой. Тэгвэл энэ зал болсоо шууд ингээд юм авсан юм. За ямар нэг юм хийхэд ер нь бол өрөөсөө л эхлээд үгүй хайх хэрэгтэй гэдэг юм энэ. Одоо ингээл энэ дэр энэ дэр хийх юм. За
За. Ийм нас нэмэдэг аа шүү. Аа. За за баг 20 минут болчихлоо. За. За тэгээд дараа чи нугаар оруулаа. Төөр баярлалаа.